Сонгууль болоод 1.6 жил, 1 жил хагас болчлоо. Ерөнхийлөгчийн сонгууль болоод хагас жил болж байна. Тэгэхээр энэ хугацаанд бол хоёр хөрштөө ажлын ажил хийгээд байсан болохоос аль бие осны ажил ерөөсөө хийсэнгүй. Төрийн 3 өндөрлөгийн төвшөнд. Тэгээд энэ гадаад харилцаан дээрээ бас нэлээд тийм алдаатай бодлого явуулсан гэдэг шүүмжлэл төрийн 3 өндөрлөгт байна гэдэг тийм одоо шүүмжлэл асар их байгаад байна. Энх бол дарга Орсын холбооны улсад ажлын ажил хийхдээ дайрч өнгөрсөн л дөө. Булангийн 3 орнол руу дайраад өнгөрцөн. Өөрөөр хэлбэл Орсын холбооны улс бидний гадаад бодлогын хувьд бол хамгийн том орн. Тийм учраас тэр орнол руу бид нар зорж очих хэрэгтэй болохоос дайрч өнгөрөх ёсгүй юм байна. Тэгээ цаашаа булангийн орнууд руу очихдаа тийч хаан засгийн орнууд нэг нэгээ хүлэн зөвшөөрдөг улсууд байхгүй. Тэдэр дээр нэг нэгээр нь очих. Иймэрхүү алдаануудыг гаргасан учраас энэ ялангуяа Орос улбаны улс дээр одоо хүртэл аль бие усны ажлыг хийхгүй байна гэж хараад байгаа. А ерөнхийлөгчийн хувьд бол энэ хятадтай харьцаж байгаа харилцаан дээр алдаа гаргасан гэж бизнесмен бол маш их ярьж байна. Тэгэхээр ойрын хугацаанд энэ одоо алдаа засах, илүү сайжруулах тал дээр бол маш хурдан арга хэмжээ авахгүй болохгүй нэ гэдгийг хэлээ. Ер нь бол манай улсыг гадаадын хөрөнгө оруулагчдын хувьд бол нэлээд таагүй орн гэж зарлж байгаа. Энэ Justin Kaplan-ийн нөхдөдөөс болоод Америкчууд дээрэс нь одоо уул уурхаан баялаг дээр манайтай өрсөлдөдөг Австрал, Канад зэрэг улсууд энэ яриаг гаргаж байгаа. Тэгээд гадаад явж байхдаа энэ ялангуяа энэ хөрөнгө оруулагчдын хурал дээр энэ төрийн өндөр албан тушаалтнууд бас зөвхөн одоо энэ гадаад яамны гаргас бичиж өгсөн тэр дипломат үгээр биш, илүү одоо дипломат улс төрийн үгээр хэлвэл илүү чухал байна гэдэг бас хэлий. Монгол бол үнэхээр гадаадын хөрөнгө оруулагч нарт үнэхээр таатай орн. Би жишээ хэлье. Монгол улсад гадаадын 8 хоригдл байгаа өнөөдөр. 8 хоригдл. 3 сая хүнд 8 хоригдл байгаа. Гэтэл Австрал манахаас 8 дахин илүү хүнтэй. Яг Монголын жишгээр бол 64 хоригдл байх хэрэгтэй байхгүй юу Австралд. А гэтэл өнөөдөр Австрал 60,000 хоригдлтай байна. Тэгээ ягаад Монголыг гадаадын хөрөнгө оруулагчдад таагүй гэж яриад байгаа юм бэ? Америк манахаас 110 дахин илүү хүнтэй. Монголын жишгээр бол 880 гадаадын хоригдлтай байх хэрэгтэй байхгүй юу? А гэтэл өнөөдөр 55,000 гадаадын хоригдлтай. Тэгээд ягаад Монголыг гадаадынх нь хатуу гэдэг юм? Тэгээд дээрэс нь бид нар энэ хавр утлсан эрүүгийн хуулиар гадаадын болон дотоодын альбай бизнес эрхэлж байгаа хинч шоронд орохооргүй болсон шүү дээ. Ийм сайн хуультай орон энэ дэлхий дээр байхгүй. Дээрэс нь 4.10-ын татвартай хамгийн бага алтан дээр гэхэд дэлхийн улс орнууд 5-13% роялтитэй байж хад манай 2.5хан ийм бизнесийн таатай орчин бий болгоцсон энэ орныг одоо гадаадынхын халтаа гэж яриад байгаа юм л да. Энийг тэгээд одоо Нямдар сайд ингээд яриад байгаа нөхөр бас ярьж чадахгүй л дээ. Би бол одоо Цогтбаатар сайд энэ дээр нэлээд анхаарал яриад бас энэ гişүүд мишүүд сайд нар төрийн албаныхны гадаад явахтаа бас энэ Монголынхоо энэ хууль эрх зүйн орчныг илүү зөв болсон гэдгийг сайн яриад явах юм бол илүү амжилтанд хүрнэ гэж би харж байгаа. Тэгээд гадаад бодлого бол үнэхээр сүүлийн үед бол хангалтгүй төвшөнд явж байна. Энэ дээр бас тодорхой хэмжээний одоо бодлого гаргаад тэр зүг орнолууга хэд хэдэн одоо илүү одоо симпаттай үйл ажиллагаанд явуулаад хэд хэдэн одоо хүмүүсийг илүү сайн харилцаатай дээр хүмүүсийг нь явуулж илүү хувийн харилцаа хөгжүүлэх замаар энэ улс орныхоо гадаад бодлогыг шинэ шатанд гаргах дээр ажлыг хийгээсэй гэж хүсэж байна. За баярлалаа.